Улсын их хурлын гишүүн миний би Жээс Ухаатар хэ Нямбаатар нарын хамт 2022 оны 9 сарын 26-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн гэрийн тэжээвэр амтны тухай хуулийг та бүхэнд танилцуулъя. Энэ хууль нь хуулийн төсөл нь анхдагч хуулийн төсөл буюу Монгол улсад урд өмнө энтэй холбоотой харилцааг огт зохицуулж байгаагүй гэдгээрээ нэгдүгээр онцлог байгаа. За хоёрдугаарт Монголын ард түмэн өөрийн одоо засаглах эрхээ өөрийн төлөөлөгчөөрөө уламжлан хэрэгжүүлнэ гэсэн Монгол улсын үндсэн хуулийн зарчим байдаг. Тэр утгаараа энэ хуулийн төслийг боловсруулагчид нь манай улсад сүүлийн 10 жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулж байгаа иргэний нийгмийн байгууллага болох Адтай савар төрийн бус байгууллагын одоо энэ сууж байгаа залуучууд байгаа гэж тодтогч хэлий. Улсын хурлын гишүүн бид ард түмнээс санаачилчилсан төрийн үйл хэрэг шууд болон төлөөлөгчөөрөө уламжлан оролцох энэхүү эрхийг хангаж иргэний нийгмийн байгууллагын сайн дураараа боловсруулсан энэхүү хуулийг Улсын их хурлын танхимд парламентын танхимд оруулж ирэх гүүр болж байгаа гэдгийг энд онцлон тэмдэе. Энэхүү хуулийн төсөл нь юун төрөн амтны тухай хууль ихээс илүүтэй хүний эрхийн хууль байгаа. Хүн бүр эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэй, халтшгүй чөлөөтэй байх эрхтэй. Энэхүү эрхийг нь төрөө хангаж өгөх, баталгаажуулах юм үүрэгтэй. Сүүлийн жилүүдэд эзэнгүү тэжээмэл гэрийн тэжээвэр амьдтын тоо толгоо их ихсэж гудамж толбайд одоо их түгээмэл болж байгааг та бүхэн анзаарч байгаа. Сүүлийн одоо энэ асуудлаар яг албан ёсны тоо байхгүй гэсэн судалж төрийн бус байгууллагын залуучууд маань судалж үзэхэд зөвхөн Улаанбаатар хотын хэмжээнд гэхэд нийт гэр хороолт амьдарч байгаа иргэдийн 54%, орон сууцнд амьдарч байгаа иргэдийн 12% нь гэрийн тэжээвэр амтан тэжээж байна гэсэн ийм дүн гарсан. За мөн 300-аас 320 мянган эзэнгүү золбон ийм одоо нохоо муур өнөөдөр Улаанбаатар хотод бий болсон байна гэдэг ийм одоо харамсалтай тоо мэдээ гарч ирж байгаа. Нийслэл Улаанбаатар хотын хувьд гэхэд одоо энэ эзэнгүү нохоо муурыг устгахад зориулж жилдээ 1.6-аас 1.8 тэрбум төгрөгийг татвар төлөгчдийн мөнгнөөс зарцуулдаг. За энэ устгах ажлаа яаж хэрэгжүүлж өгөхөөр буудаж устгах аргаар хэрэгжүүлж. За энэ бол сүүлийн 100 жилийн хугацаанд манай улс энэ асуудалтай буудах аргаар тэмцсэн. Харамсалтай нь үрдүндгүй байна. Яагаад? Зөвхөн хос хоёр нохоо гэхэд 6 жилийн хугацаанд 16 мянга болж үржих боломжтой. Хос хоёр муур гэхэд 1 сая гаруй болж үржих ийм өндөр хурдтай үржлийн одоо хурдтай ийм амттай байгаа. Энэ үржлийн хурдыг бид буудаад дэлэхгүй гэдг нь өнгөрсөн 100 жилийн бидний одоо үр дүнгээр ингэж харагдаж байгаа. Дэлхийн нийт гэсэн энэ чиг хандлагаас татгалзаж байна. Өнөөдөр дэлхийн 120 гаруй улс гэрийн тэжээвэр амтны тухай хуультай болсон байна. Бид одоо энэ дэлхийн өндөр хөгжилтэй орны гэрийн тэжээвэр амтнд зориулсан тусгаалan салхилуулах тэр цэцэрлэг түрээлэн стандарт түүний гэмжлэх эрүүл мэнд, түүний хооллох хоолны стандарттай холдоо тэр өндөр жишгт хүрдгүү маа гэхэд одоо нэгэнт үүссэн нийгмийн харилцааныхаа асуудлыг зайшгүй зохицуулах юм шаардлага бий болчоод байна. Сая эдлэн амтнд тэжээдэггүй гэсэн энэ хоёр хэсгийн харилцаанд зөрчилд нэгэнт бий болсон байна. Тухайлбал нийтийн орон сууцнд сая хэлсэнчлэн 12 орчим хувь нь гэрийн тэжээвэр амтнд одоо тэжээж байна. За ингээд шөнө ороо унтах одоо унтсанч хахад хуцаад байна, амруулахгүй байна. За ингээ ялгцсан одоо тэр одоо орон сууцны орчны бутсөөг тооны одоо энэ маань үндсэндээ одоо эдгээр амьтны ялгцсаар дүүрлээ. Энэ нь өөрөө хүний болон одоо бусад эрүүл мэндэд саад учруулж гээ, хохирол учруулж гээ гэдэг асуудал сүүлийн үед хурцаар тавигдах боллоо.
Тийм учраас энтэй холбоотой харилцааг зохицуулах шаардлага байна. Нохоогоо салхилуулахтаа хошуувчтай, хошуувчгүй салхилуулж. Жилдээ 3850 хүн хүүхэд нохоод хазуулж. Түүний эмчилгээ нэг хүнд дунджаар 120 мянган төгрөг зарцуулагдаж байна гэсэн ийм дүн гарч ирж байна. Тэгэхээр энэ асуудлыг ер нь өнгөрсөн хойно зохицуулаад саяны хэлсэнчлэн нэгэнт гудамжинд эзэнгүү гарцсан хойно буудаж устгах хүнд аюултай аллах сурцчилсан хүүхдэд сэтгэл зүйн гэмтэлтэл учруулах ийм хэлбрээр яваад үрдүнд нэгэнт хүрэхгүй юм байна. Харин энэ тоотгойг одоо хязгааргүй өснө нэмэгдэх боломжоос урьдсан сэргийлэх замаар энэ одоо эзэнгүү нохоо муурны асуудлыг ер нь цэгцэлийа гэдэг ийм хүрээнд энэхүү хуулийн төсөл боловсруулагдсан учраас энэ бол юун төрөө амтны тухай хууль гэсээр хүнд чиглэлсэн хүний эрхийн хууль гэж ойлгох учиртай. За хоёрдугаарт энэ бол нийгмийн эрүүл мэндийн хамгаалахад чиглэлсэн үйл. Яагаад? Өнөөдөр одоо халдварт өвчний үндсэн шалтгаан нь хөрсний бохирдол, хоёрдугаарт сая хэлсэн энэ одоо нохоо муурыг алж устгаж байгаа хөрсөнд болж байгаа эннээс үүдэлтэй халдварт өвчин гэдэг нь тогтоогдож байна. Зоонозын халдвар судлалын өвчний одоо төвч гэсэн үүнийг анхааруулж байна. 70 давхурт одоо хүнээ оршуулж байгаагаас илүү их нохоо муурыг бид устгаж хүнд болж байна. Тэр хөрсөнд болсон түүний тэнд борооны усаар урсж байгаа бид агаараар амсгалж бид тэр орчинд ирээдүгэ хүүхэд залуучуудаа өсгөж байна. Тийм учраас энэ бол нийгмийн эрүүл мэндээс урьдсан сэргийлэх, халдварт өвчнөөс урьдсан сэргийлэхэд чиглэсэн, мөн хүн чиглэсэн ийм хууль гэдгийг таавах маань санхаарч үзээсэй гэж бодож. За гуравдугаарт энэ бол хайрыг түгээх чиглэсэн үйл. Яагаад тэгэхээр амьд амтныг хайрлах, хүнийг хайрлах, нэг нэгэ ойлгох энэ одоо үзэл санааг бид сурчлах хэрэгтэй. Амтныг одоо алж устгаж байгаа, яргалж байгаа, тамлж байгаа ийм бичлгүүдийг үзсэн хүн хүүхэд сэтгэл зүйн хувьд бас гэмтэж байна. Амд амтныг яргалж болно, тамлж болно гэдэг үзэл санааг бид хэрхэвч сурталчилж болохгүй. Ийм үзэл санааг. Энийг үзсэн хүүхэд сэтгэл зүйн хувьд гэмтэлтэй болж нэг нэгэ хайрлах энэ одоо үзэл санаа тэр хүүхдийг бас гэмтээдэг ийм учиртай. Тийм учраас энэ бол бидний нөгөө Монгол улсын үндсэн хуульдаа тохиогдсон хүмүүнлэг, иргэний энэрэнгүү энэ иргэний нийгмийг хөгжүүлэх суур болсон нэг хууль. Амтныг хайрлаж өссөн хүүхэд том болоод хүнийг хайрладаг байна. Тэр утгаараа энэ хууль бол хайрыг түгэх, хайрын тухай хууль юм аа гэж ингэж тодтогч хэлэх байна. Тэгээ энэхүү хуулийн төслийг боловсруулж 2 жилийн өмнө хууль санаачлагч бидэнд танилцуулж сүүлийн 1 жил гаруй хугацаанд өөрсдөө одоо амлалтын өдргүү бас энэ хуулийн төсөл дээр санаач хилээд судалгаа хийж бүхэл чиглэл одоо оролцож төрийг удирдах өөрийнхөө үндсэн хууль заасан эрхээ эдэлж эвлэлдэн нэгдэх эрхээ жинхэнэ утгаар нь хэрэгжүүлж хууль боловсруулалт санаачилсан адтай савар бас төрийн бас байгууллагын нийт залуучдаа талархлаа илэрхийлье. Эрхэм гишүүд та бүхний хилцэх асуудлыг дэмжиж өгөхийг хүсье. Баярлалаа.